Хүний хүү газар дээр нүглүүдийг уучлах эрх мэдэлтэйг та нарт мэдүүлэхийн тулд газар дээр нүглүүдийг уучлах эрх мэдэл надад байна гэсэн утгатай. Христ энэ үед Есүс шиг дорой мужааны дүрээр дэлхийд дахин ирсэн гэж бодъё. Тэгээд 30-аас 33 настай гэж төсөөлөөд үз дээ. Хуурай газраас гарсан үндэс мэт хүмүүсийг татахуйц дүр төрх байхгүйгээр өнөөгийн энэ үед ирээд яг адилхан үгээ бидэнд айлдвал олон хүн итгэх байх гэж бодож магадгүй ч огт үгүй. Итгэх хүн цөөхөн байх юм. Өчигдөрхөн л эвдэрсэн хаалга засаж, модон эдлэл засаж, янзлах ажил хийж явсан хүн. Гэнэт өнөөдөр та нарын нүглийг уучлах эрх мэдэл надад байна гэвэл итгэх үү? Итгэхгүй. Тэд итгээгүй болохоороо яасан бэ? Түүнийг загалмайд цовдолж, нүур буруулж, хавчиж, та үнэхээр Христ мөн юм бол загалмайнаасаа буу гэж тохуурхсан. Тиймээс түүнийг махан биеэр нууцаар энэ дэлхийд ирсэн үед нь бид зөв таньж, зөв ухаарч, биеэ зөв авч явах хүмүүс болох ёстой.